Би энэ одоо микро барьсан чи баг би хөдлөөд байгаа юм шиг байна. За, бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр Гайс хамтлагийн тоглолтын урилгыг хүмүүс тараана. Асуулт хариултын байдалтайгаар, тэгэхээр бүгдээрээ хүмүүсээс явж асуулт хариулт асууцгаая. Сайн байцгаана уу? Сайн уу? Асуултанд хариулаад бэлэг авах уу? Бичлэгэнд орох уу? Асуулт хариултын бэлэг бичлэгэнд орчих уу? Уучлаарай, сайн байцгаана уу? Асуулт хариулаад бэлэг авах уу? За, okay. За, хин нэг нь орч. За, өөрөө юу? За, okay. За, тэгье. Баригдлаа. Амархан асуулт. За, нааш. Түр таны мэдхүү заяа. За, тэгэхээр өөрөөс чинь би 3 асуулт асууна. Тэгээ 3 асуултны 50-аас их хувьд нь хариулж чадах болон нэлээд төхүүлж хариулж чадах юм бол би бэлэгтэй. Бэлэг өгнө. За. За, тэгэхээр эхний асуулт маань: Японд нийт хэдэн муж байдаг вэ? За. 都道府県 нан Бүгд нийлээд 45. Аа, ёстой мэдэхгүй байна. Жоохон төхүүлээ заяа. Мужа. Тийм, муж. Яна. 都道府県. Дудаг үнстэй. Тийм үү? За, тэгвэл бинго тоостой. За, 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 40 40 хэд байдаг. Тэгээд Японд 6 гас дээш. Дээш яг хэд вэ? За, 48. Яагаад яг ингэж голынх нь он чилсэнгүй? Аа, биш, яаж байгаа? 48. Биш ээ, бич байгаарай. 45. За, сүүлийнх. 45 тий. 都道府県 гэдэг байнга нэг юм ярьдэн шүү дээ. Сонин мөн дээр гараад идэг. 40. 49. Магадгүй азтай байж За, магадгүй. 45. Жоохон зүрлээ, харамсалтай. 47 байлаа. 47 都道府県 гэж явд юм байна. За, 42. Аа, биш байлаа. 47 байлаа. Дараагийн асуулт нь болохоор Япон улсын хүн ам хамгийн сүүлийн тоолохоор хэд болсон бэ? Саятынхан тоогоор тааруулчих. Хамгийн сүүлд үзэж байхад 130 сая хавцаа байсан. Гэтэ одоо бол нэг 120 хэдэн сая л байна. 120 хэд вэ? 24 байна уу? За, би жоохон төхүүлье. 90-ад удаагүй гэж жоохон онцгойлъё. За. 130 саяас буурсаар хагаад 130 арай хүрээгүй ч гэсэндээ буурсаар одоо 120 хэдтэй байгаа. За, 125 сая. За, 127. Аа, юу болцсон байсан шүү дээ. 123 сая болцсон. Зөв байна. За, гурав дахь асуулт. За, энийг хэрвээ хариулж чадвал би тэгээ бэлгээ өгье заяа. За. За. За, энэ дууны үг. За. Хайр дурлалын минь дуунд чи бүжиглээч. Намайга чанга тэрвэрээч. Би чиний дэргэд байна. Намайг үнсээч. За. Энэ ямар хамтлагийн ямар дуу вэ? Аль нэг нь оноо- Гайс хамтлагийн Гайс 166-гийн Аа, Би чиний дэргэд байна. Гайсын- Намайг үнсээч. Гайсын нөгөө нэг юу штэ. Гайсын заяа. За, гайс таарлаа. Аа, Гайсын За, энэ дууны үг байгаа шүү заяа. Аа, хайр дурлалын минь дуунд чи бүжиглээч. Намайга чанга тэрвэрээч. Аа, тий. Тий. Хайрын бүжиг. Хайр, аа, за, тий, зөв байлаа. Би чиний дэргэд байна. Үнсэж гэдэг тий. За, юу вэ? За, яаж байгаа. Аа. Хайрын бүжиг. Yeah. За, баяр хүргэе. Хайрын бүжиг. Хайрын бүжиг. За. За, таалаа. За, тэгэхээр нилээн бодож иж таалаа. За, тэгээд 6 сарын 28-нд Гайсын тоглолт Токиод болох гэж байгаа. Аа, за. Тэгээд тоглолтын дээр хүрэлцэн ирэх одоо урилгыг Оо, за, өөрчилж ямар байна. За, Баярлалаа. Энэхүү одоо урилгыг өөрт чинь өгч байна. За, тэгээд хүрэлцэн ирээрэй гэж урьж байна. Оо, за, баярлалаа. Энэ бүр талбар юм уу, тийм? Тийм. 6 сарын 28-нд тоглолт нь болно. Тэгээд Токиогийн тоглолтын дээр хүрэлцэн ирэхийг урьж байна. Okay. Баярлалаа. Би энэ одоо микро барьсан чи баг би хөдлөөд байгаа юм шиг байна. Насан турш хайрлах хайрын үн дуусахгүй. Үрж чамайг дуусах дуусах сэтгэл бүхэхгүй. Арын зүрхэн бүлэглээ. Охин чамайг тэрээр хэдэн зуун жил.